Сайн төргийн үзэгчдээ эдийн засгийн Toim нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Өнөөдрийн нэвтрүүлгээр сүүлийн 3 жилийн хугацаанд бизнесийн орчин эрс муудсан байна. Бизнес эрхлэгчдийн 90 орчим хувьд нь санхүүжилттэй холбоотой хүндрэл тулгардаг. 15 байгууллагад эрчим хүчний хэмнэлтийн судалгаа хийхэд 35 тэрбум төгрөг хэмнэх боломжтойг тогтоолоо. Ажилтгүйдлийн түвшин өнгөрсөн оны мууяас 13%-аар өссөн. Ядуу иргэдийнтэй 2014 онтой харьцуулахад 200 гаруй мянгаар нэмэгдсэн зэрэг статистик үзүүлэлтүүд иргэдийн амжиргаа сүүлийн жилүүдэд хэрхэн буурсныг харуулж байна. Энэ тухай сэдвээр бид эдийн засгийн Toim нэвтрүүлгийн өмнөх дугаараар хүргэсэн. Харин энэ удаад эдийн засгийн нөхцөл байдал аж үйлдвэрлэлийн салбарт хэрхэн нөлөөлж байгаа тухай сэдвийг тоомлон өргөхөөр бэлтгэлээ. Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим, Монгол Улсын их сургууль хамтран улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа үйлдвэрлэл эрхлэгчдийн дунд явуулсан судалгаагаар манай улсын бизнесийн орчин сүүлийн 3 жилд эерэг өөрчлөлт гараагүй гэсэн дүгнэлт гарсан байна. Ялангуяа засаглал, хууль эрх зүй, эдийн засгийн орчин хамгийн ихээр муутсан гэж судалгаанд хамрагдсан бизнес эрхлэгчид үзжээ. За илүү дэлгэрэнгүй мэдээлэл графикаар харагдаж байна. Бизнесийн орчинг сайжруулах хүрээнд хийх шаардлагатай ажлуудын талаар судалгаанд хамрагдсан бизнес эрхлэгчид инхүү хариулсан байна. За судалгааны нээлттэй асуултад хариулсан бизнес эрхлэгчдийн мэдээллээс харахад татварын дарамтыг багасгах шаардлагатай гэж бизнес эрхлэгчдийн 28% нь үзсэн байна. За харин 25.4% нь зээлийн хүүг бууруулах шаардлагатай байна гэж үзсэн байгаа бол 24% нь оновчтой бодлого байх хэрэгтэй гэдэг тал дээр бол гол мэдээллийг өгсөн. За 20 гаруй хувь нь бол авилга кэш авахд маш их байдаг хүн суртыг арилгах шаардлага байгааг онцлсан байнамаа. Хамгийн нэгдүгürt нь бол эдийн засгийн орчин нь бол эрс модсаа ялангуяа валютын ханшны хэлбэлзэл за мөн одоо энэ эдийн засгийн өөр одоо хямралтын байдал за одоо худалдаа авах чадварын бууралт за нэг ялангуяа одоо юу гэхээр зэрэг одоо институцийн одоо тийм ээ институцийн тогтолцоо маань өөрөө бол мөн одоо эрс муудаад байна. Энэ өөрөө бизнес бодлолоо сөргөөр нөлөөлөд байна гэдгийг бол энэ судалгааны үр дүнгээс бол харлаа. Бид нар жижиг дунд үйлдвэрлэлгээ ярьдаг. Тэрний маань ялангуяа дунд үйлдвэрлэгч нарт ялангуяа одоогийн өнөөгийн нөхцөл байдал маань бол хүн дээр тусч байна. Тэр дотроо аваад үзэх юм бол Улаанбаатарт үйл ажиллагаа явуулж байгаа болон баруун бүс нутгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагуудад маш хүн дээр тусч байна. За мөн одоо тодорхой хэмжээнд одоо хариуцлагуудыг ярих тал дээр үнэхээр одоо энэ засаг энэ үйл ажиллагаа явуулснаас болж бизнесийн орчинд ийм сөрөг нөлөөлөл гарлаа. Тийм учраас гэдэг байдлаар бизнес эрхлэгчдийн төлөөлж энэ хариуцлагын асуудлыг ярих тал дээр бол бизнесийн маань нэлээд түлхүү танхимыг ажиллаач гэдэг хүсэл саналыг гаргаад байна. Хүн амын бодит худалдаа авах чадвар буурсан болон засгийн газрын тогтворгүй байдал нь бизнесийн орчинд таагүй нөлөө үзүүлж байгаа нь сүүлийн 3 жилийн нөхцөл байдал тулгуурлан хийсэн судалгааны дүнгээс харагдаж байгаамаа. Бизнесийн орчин үйлдвэрлэл эрхлэгчдэд хэрхэн нөлөөлж байгааг бид бизнес эрхлэгчдийн байр суурьтайгаар хүргэж байна. Нэг журамтай болгооход хамгийн гол нь энэ улсаас тэр юмнуудыг одоо ойдлын уг нь ойдлчтой холбоо гэж байдаг. Тэгээ тэрэнд орсон гэ бид хэд нэр мэрээ бичээд өгсөн ч гэсэн одоо шийдвэд хүүхдийн хувцс гэл ингээд чинь ингээ хуваагаад өгчөж болохоор бид нар чинь тав зургуулаа байнгын тасдаггүй ажиллаж байгаа гэдгээ хийгээд анкета бүрдүүлж өгсөн ч гэсэн яг тулаад ирэхээрээ нөгөөдөлөө тэгэл гадаадтай оюулаад тэгэл хямдхан хөлтөөгөө тийшээ явуулцдаг. Үндэсний үйлдвэрийн худалдаж авъягаад хууль эрх зүй юм гарч дутуу байна. Дундчтандаа хэрэгжихгүй байна. Батлан хамгаалах яам. Одоо энэ цэрэг онцгой байдал ерөөсөө гаднаас юм очиад байна шүү дээ. Биднээс ерөөсөө юм авахгүй. Бид нар одоо олон янзаар одоо үзэсгэлэн гаргаж үзүүлээ. Харилцаа холбогдох яам дээр нь хүртэл очиж үзэсгэлэнгээ гаргаж үзлээ. Тэгэл зөв юм байна, сайхан юм байна гэж худалдаа авахтаа бол ирээний одоо нэг тийм манай энэ төр засагт ажиллаж байгаа улсуудын хувийн бизнесийн тийм сонирхол байна шүү дээ. Жижиг дунд үйлдвэрлэлийн зээлийн асуудал бас нэлээд хүнд байдаг. Бид нар чинь нэлээд төсөл мөслөө бичээд өгдөг. Заримдаа бол ер нь тэнцэхгүй заримдаа. Би одоо 2 удаа өгсөн хоёуланд нь тэгээ ер нь тэр нь бас тэнцэж чадаагүй. Тийм болохоор банкны өндөр хүүтэй зээл аваад хэдүүлээ нийлээд ямар ч байсан хэдүүлээ нийлээд оёод үзье гэдэг борлуулалтын үед бол тун хэцүү байдаг. Инкубац үйлчлэгээр бол бид хөнгөлөлтөө ажлын байрыг бол хангадаг байгаа. Одоо юу гэдэг 4 жилийн өмнө бол хөнгөлөлтөө ажлын байранд одоо хамрагдъя гэсэн эрэлт нь бол аюу их байсан. Харамсалтай нь одоо сүүлийн 3 жилийн хугацаанд одоо өнөөдөр бол ингээд үйлдвэрлэгчдийн эрэлт бол эрс багассан байгаа. Хоёр дахь илэрлэл маань бол одоо бичил бизнес эрхлэгч үйлдвэрлэгчдийн борлуулалт, бүтээгдэхүүний борлуулалт бол эрс багассан байгаа. Тэхэндээ би яг нэг 3-4 ажилчинтай тэгээд
оюутлынхаа цэгийг нээгээд ажилуулад тэгээ ерөнхийдөө хүмүүсийн салинжуулаад болоод байдаг гэсэн. Тэгээ сүүлийн 2 жил үл ерөнхийдөө айгүй буурсан. Хямралтай холбогдуулаад айгүй их буурсан. Зээл аваад үйлдвэрлэлээ явуулахад юу ямар хүндрэл тулгарч байна? Зээл авсан. Зээл сая хөдөлмөрийн хэлтсээс яг зээл авсан. Тэгэл тэрүүгээр яг тоног төхөөрөмжөө аваад ерөнхийдөө өгж байгаа зээлийн хэмжээ бол маш бага байдаг. Тэгээд юу яадаг нөгөө барьцаа өрөнгө шаардаад өгж байгаа зээлийн хэмжээ бол айгүй бага байдаг штэ. Би хөдөлмөрийн хэлтсээс авч үзсэн, хадгалан зээлийн оршихоноос авч үзсэн. Тэгэл бараг л хүүндэл хүүнээс хүүний хооронд ингэж явцдаг. Зөвхөн үйлчлэгээний бизнес хийдэг хүмүүс байгаа штэ жижиг дундаар. Тэр хүмүүсийн хувьд бол одоо нөхцөл байдлаа сайжруулад офис руугаа сайжруулад яхад бол нэлийн хүндрэлтэй. Одоо хүмүүсийн өөрсдөө одоо цалингаа салингийн хооронд байхад одоо нэмэлт бизнесийн үйлчлэгээ авах гэдэг бол одоо их хомигдож байгаа. Тэгээд одоо хүмүүс бизнес хийх гэж байгаа хүмүүс одоо гол хөндрөж байгаа нь болохоор түрээс байна. Үйл хөрөнгөний. Одоо үйл хөрөнгөний түрээс бол хотын төвөр бол үнэтэй. Одоо энэ цаар хямдхан байдаг тийм. Тэгэхээр олонний хөл маань бол хотын төвөр явагддаг. Тэгэхээр бизнесийн одоо үйл хөрөнгөд одоо компани үйлчлэгээнүүд эрхлэхэд бол бизнес үйл хөрөнгө хамгийн их зардал гардаг сард. Шинээр бизнес эхлэхэд тулгарч байгаа нийтлэг бэрхшээл нь хөрөнгийн их усүр байгаамаа. Судалгаанд оролцсон аж ахуй нэгжүүдийн 90 орчим хувь нь санхүүжилттэй холбоотой хүндрэл тулгардаг гэж хариулжээ. За дэлгэрэнгүй мэдээлэл илгэцэнд харагдаж байна. 64 орчим хувь нь одоо бизнес эрхлэхэд гарах зардалтай холбоотой асуудал эзэлж байна. Шинээр бизнес эхлэхэд шаардлагатай хөрөнгийн их үүсвэр за үүний дараа буюу 62%-ийг эзэлж байгаамаа. За мөн түнчлэн шинээр бизнес эхлэхэд зарцуулах хугацаа нь одоо бизнес эхлэхэд хамгийн их хүндрэл учруулдаг. За энэ нь бол 49%-ийг эзэлж байна гэсэн судалгаа мэдээлэл гарсан байна. Яг энэ стартап гэдэг чинь өөрөө нөгөө ирээдүйд маш өндөр ашиг бий болгох, маш олон ажлын байрыг бий болгох ийм том компани, том одоо бизнес загварыг ирж хайж идэг. Тийм компани болохын төлөө явж байгаа ийм бүтээлч, инновацлог ийм компани хэлж байгаа шүү дээ. Тэгэхээр өнөөдөр тэр цөөх хүлээ байгаа те одоо гаражнда юм хийж байгаа энэ залуучууд энэ стартапыг дэмжснээр тэр нь 5 жилийн дараа 10 жилийн дараа тухайн улсаа маш олон ажлын байр бий болох, дотоодын бүтээгдэхүүнд өндөр хувь одоо оруулах те бүр цаашлаад одоо олон улсад үндэстэнд хамжсан корпорац болж одоо тухайн улсынхаа эдийн засгийг өргөж авч явах тэр том компаниуд чинь тэр стартапууд байдаг учраас одоо энэ тэр одоо стартап экосистемыг дэмжснээр ирээдүйн тэр нөгөө эдийн засгийн хүчрэг байдлыг бий болох айгүй чухал байдаг учраас энэ бол айгүй ач холбогдолтой зүйл. Одоо бол стартапаас нь эхлүүлээд хүмүүсийг одоо ингээд бойжуулаад те компаниудыг зааварчлаад ингээд явж байгаа төрийн бас байгууллагууд нь ч байж байна. Гадны хөрөнгө оруулалтын компаниуд хүртэл энэ дээр ажиллаж байна. Тэгэхээр одоо ер нь бол одоо яг л бизнесийн яг таатай орчин бүртгэх гээд байна. Гэвч нөгөө төгөр санхүүгийн таатай орчин бол ерөөсө бүртгэхгүй. Улам л одоо дөрөтөд 10% татварыг яг бусад компаниуд 5 багтай адилхан өнөөдөр байгуулж байгаа компани гэдэг бол хэцүү. Тэгэхээр энэ дээр таарсан одоо сонгодог жишээл татварын сонгодог уян хатан болыг барьмаар байна. Тэр нөгөө санхүүжилттэй орчин гэдэг байгаа тийм. Тэгэхээр тэн дээр жишээ нь банк бол мэдээж нөгөө барьцаа хөрөнгөөр өөрсдийнхөө эрсдлийг багасгадаг учраас гарны бизнест хөрөнгө оруулах гол зүйл бол яг энэ барьцаа хөрөнгө шаарддаг хувьцааг нь одоо хөдөлж авах зарчмаар хөрөнгө оруулдаг юм байдаг. Тэгээд эхний яг хөгжлийн шатанд төр зэсэг бол энэ дээрээс анхаарад яг энэ төрийн одоо өндөр технологийн одоо венчур сангуудыг бас байгуулагдахын дэмжих шаардлагатай болдог. Бизнес эрхлэгчдийн бүтээгдэхүүн үйлчлэгийг гадаад зах зээлд нэвтрүүлэх, улмаар үйл ажиллагааг үргэлжлүүлэх чиглэлд төрөөс ямар санаачлаг арга хэмжээг хэрэгжүүлвэл зохилтой талаар хийсэн судалгааг дэлгэцэнд одоо харуулъя. За судалгаанд оролцогчдын дээд хувь нь үндэсний үйлдвэрлэлийг дэмжих, үүн дотроо жижиг дунд үйлдвэрлэл за мөн орон нутгийн компаниудыг дэмжих тусгайсан бодлогыг хэрэгжүүлэх шаардлагатай гэдэг дээр одоо хамгийн их саналаа хэлсэн байна. За импортын бараанаас хамгаалах гэдгийг ч мөн тавтгаж байгаамаа. За 25 орчим хувь нь бол татвараар урамшуулах бодлоготой байх шаардлагатай байна гэдэг дээр бол санал нэгдэж байна. За үүн дээр бол татварын одоо гол урамшуулал, ялангуяа татварыг бууруулах, хэдийн хяналт шалгалтыг багасгах гэдэг асуудлууд орж байгаамаа. Энэ 20 орчим хувь нь бол гадаад харилцааг үргэлжлүүлэх шаардлагатай гэж хариулсан байна. Энэ дотроо бол экспортыг дэмжих, за мөн бараа бүтээгдэхүүн экспортод гаргахад шинжилгээ судалгааг үн төлбөргүй болгох, шаардлагатай бичиг баримтын тоог багасгах хэрэгтэй гэж үзэж байгаамаа. За харин 20 орчим хувь нь бол экспортыг дэмжих шаардлагатай гэдэг тал дээр бас саналаа илэрхийлсэн байна. Ялангуяа одоо хөрш орнуудтай татваргүй болох, татварын тарифын таатай бодлогыг хэрэгжүүлэх ийм шаардлагатай байна гэдэг мэдээллийг бол бизнес эрхлэгчид илэрхийлж байгаамаа. Одоо гадаад ингээд бид нар юм гаргасан 2 хөрш рүү гаргахад 30-40% татвартай байна шүү дээ.
40 мянган төгрөгийн юм л 30-40% татвар нэмэгдэхээр бид тэнд очиод одоо гадны бараатаа өрсөлдөхгүй чадахгүй шүү дээ. Тэрнээс манайх руу орохдоо бол 5% татвартай ороод байдаг. Бид гаргахаар ингээ гаргаж болдгоо. Ийм одоо юм байгаа болохоор ерөөсөө үйлдвэрлэл юм үйлдвэрлэлд дараа нь борлуулалт байдаг байхгүй. Борлуулалт тодорхой хэмжээгээр одоо хүмүүс үйлдвэрлэж хаашаа тоног төхөөрөмжөөр шинжилнэ, ажилтнаа цалин нэмээд маш их олон даврууд ингээ цэцгэлээ явчих юм л да. Ингээд бодохоор бид нөөс ерөөсөө экспортын бүтээгдэхүүн үйлдвэрлэж яж, валют олж ирж яж, юу н аль орнд тэгж л хөгжиж юм байна шүү дээ. Доллараар л ярьж яадаг. Тэгэхээр одоо гадны зах зээлд өрсөлдөж чадах хойц гадагш нь маш их хэмжээнд гаргаж чадах хойц ийм зүйлийг үйлдвэрлэх хэрэгтэй байна. Яагаад тэгэхээр бид нарт бол боломж байгаа байхгүй. Яагаад тэгэхээр бид нар түүх хийднэ байж чинь. Хинээс юуч гохгүй бид нар малынхаа нуруунд дээр байгаа арьс ноосыг аваад, ноолуурыг аваад хүний өмсдөг хувцас хийгээд, нөмөрдөг хүнжил адиалын хийгээд дэвсдэг даавууг хийх бүрэн боломж байгаа байхгүй. Тэг яахаараа бид нар чи юм ядуу байх хэрэгтэй юм. Яахаараа бид нар чинь үйлдвэрээ ингээд одоо улаандаа гიშгэ явж явах хэрэгтэй юм. Энэ насаараа үйлдвэрд ажилласан улсууд яахаар баг тэтгэвртэй байх хэрэгтэй юм. Гүн чи шийдэж болох асуудал байгаа байхгүй юу? Арьс ширний үйлдвэрлэлийн салбар бол одоо арьс ширийг гүн боловсруулах энэ үзүүлэлт бол чухал үзүүлэлт. Тэгэхээр тэр үед бол арьс ширийг 100% гүн боловсруулж түүгээр одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэж дотоодын зах зээлийг хангахаас гадна экспортод гаргаж Монгол улсын тухайн үед экспортын 13%-ийг бүрдүүлж ирсэн юм байна. Өнөөдөр одоо манай энэ бэлэн бүтээгдэхүүн үйлдвэрүүд одоо ингээд Улаанбаатар хотын одоо дүүргүүдээр тарцсан, байшингийн подвол, хүч чадал багассан ингээд явж байгаа. Ийм учраас би энэ дээр юу хэлэхдээ төрийн зохицуулттай зарим талаар дэмжлэгтэйгээр явах юм бол энэ салбар ер нь ямар салбар бас хөгжих ийм одоо боломжтой. Бизнес эрхлэгчдэд тулгарч байгаа өөр нэг бэрхшээл нь боловсон хүчний залхамж халаа алдагдаж байгаа асуудал. Үүн дээр ч мөн төрийн нэгдсэн бодлого дутагдж байгааг тэд илэрхийлж байна. Залгаж ирэх хүн гарч ирэхгүй байгаа байхгүй юу? Ерөөсөө. Тэгээ энэ темсүүд одоо манай хуучин бол темс одоо мэрэгжлийн коллежийн хүүхдүүд шүү дээ. Ихэнх нь төгсөөд ажиллах үгүй. Хаачгүй Солонгос явна, Япон явна. Эсвэл одоо юу гэдэг өөр мэрэгжил эзэмшингээд ингээд энэ үйлдвэрлэлд орж хөдөлмөр хийж бүтээгдэхүүн өөрөөр хэлбэл нэмэн өртөг шингэсэн бидний нөгөө датуурыг чинь бий болгодог, мөнгийг бий болгодог энэ улс чинь цовроод байна. Дээд боловсралтай хүмүүс нөгөө чанаргүй хүн бэлтгэхээс илүү яг нөгөө зорилт одоо жишээ нь код бичдэг те залуучуудыг бэлтгэдэг хөтөлбөрүүд байх ч юм уу. Эсвэл одоо мөн ихтэй сургуулийн сургалтын програмууд яг н entrepreneurship гэдэг хичээлийг оруулах ч гэдэм те. Яг энэ сэтгхүүг нь өөрчлөх тийм хандлагуудын өөрчлөлтүүдийг хийх юм бол боломжтой. Маа залуучууд бол олон улсад бол тутгааргүй айгу чадварлаг байдаг. Хамгийн гол асуудал нь яг энэ нөгөө хандлага те ямиг харах өнцөг сэтгхүү байдаг байгаа. Тэгэхээр тэрийг одоо өөрчлөх тийм зүйлүүдийг хийснээр бол энэ айгу зүйтэй аа. Төрийн дэмжлэг үйлдвэрүүдэд очихдоо бага, дээр нь ирээний бараанд зах зээлээ булаалгах асуудал их гардаг тухай үйлдвэрлэл эрхлэгчид ярьж байна. Бизнес эрхлэх таатай орчин бий болгох дотоодын үйлдвэрлэлийг хөгжүүлэх нөхцөлийг бүрдүүлэхэд хамгийн чухал нь тогтвортой бодлого, бодит дэмжлэг юм аа. Яаж цаашаа явах хэрэгтэй юм бэ гэдэг дээрээ эргэж харж шинэ хөгжлийн замыг бол тодруулж гаргаж ирэх зайлшгүй шаардлагатай болсон. Тэгэхээр сүүлийн 27 жилийн хугацаанд худалдааны, ченжийн, уулуурга түшгэлсэн энэ эдийн засгийн тогтолцоо маань явахгүй нэ. Яагаад гэвэл ажилгүйдэл ядуурл бол үндэсний эмгэнэл болжээ. Олон зуун мянган монгол залуучууд эдийн засгийн дөрвөг цагаач болж ажил хайж эх орноосоо дөрвөж гарч зүхтэж байна. Тэгэхээр энэ ард түмнийг эх оронд нь ажиллаж амьдруулах, энэ ажилгүйдлийг шийдэхийн тулд бид үйлдвэрчлэлээ хөгжүүлэхээс өөр зам байхгүй. Тэгэхээр үйлдвэрчлэлээ хөгжүүлэхийн тулд бид яах ёстой вэ гэхээр энэ аж үйлдвэрчлэлийн хууль, эрх зүйн, цогц орчныг амьдралд нийцгүй энэ орчныг бол бид бий болгох ёстой. Тэгэхээр манай холууд аж үйлдвэр технологийн парк байгуулах юм шийдвэрүүд бол гарсан л да манай салбарт. Тэгэхдээ энэ маань одоо бас хэрэгжихгүй одоо ингээд 2003 онд гарсан 2017 онд гэхэд одоо арьс ширний үйлдвэрлэлийн салбарыг одоо шинэ сургалтын бүсэд үйлдвэр технологийн паркийн хэлбэрээр ажиллуулна гэдэг ингээд их хурлын тогтоолтой. Өнөөдөр одоо 5 жил өнгөрч энэ хэрэгжээгүй. Тэгэхээр энд бол биднүүд юу харж байгаа вэ гэхээр ер нь одоо Монгол улсын одоо энэ засаг тэргийн үйл ажиллагааны 4 жилээр ингээд явж байгаа нөхцөл төрөөчийн 4 жилд гарсан шийдвэрүүд дараагийн 4 жилд одоо хэрэгжихгүй байгаагаас одоо энэ шалтгаалж байна гэж харж байгаа. Төр засаг маань дараагийнхаа одоо бодлогыг боловсруулахдаа өмнө энэ хэрэгжүүлсэн энэ бодлогонууд хэр үр дүнтэй байсан. Эзэндээ очиж бууж чадчихэв үгүй юу? Энэ үндэсний үйлдвэрлэгчдэд нь одоо дэмжиж чадсан уу? Энэ бизнесийнхэнд ерөнхийд нь бол дэмжлэг болж чадчихэв үү гэдэг дээр бол нэлээд сайн судалгаа хийж судалгааны үр дүнд толгуурлаж дараагийнхаа бодлогыг боловсруулж ингэж хэрэгжүүлдэг байгаасаа л гэж хэлэх байна.
Эрчим хүчний хэмнэлттэй холбоотой сэдвээр эдийн засгийн тойм нэвтрүүлэг үргэлжилж байна. За эрчим хүчний зохицуулах хороо Даян дэлхийн ногоон өвчтний байгууллагатай хамтран олон улсын зөвлөх компаниг урьж 15 байгууллагад эрчим хүчний аудит хийлгэсэн байна. Хамгийн их эрчим хүч ашигладаг 15 байгууллагад аудит хийхэд 35 тэрбум төгрөгийг хэмнэх боломжтой гэсэн судалгааны дүн гарчээ. За Багнуур компани, Хөдөө аж ахуйн сургууль, 3 дугаар эмнэлэг, олон нийтийн радио, телевиз, Эрдэнэт хэвс, говь, Витапит, Махын Пэс зам Сүв компани гэх мэтчлэн дээрх байгууллагууд эрчим хүчийг хэмнэх ажлыг эхлүүлэхээр болж байгаамаа. Энэ одоо зөвхөн 15 байгууллагын одоо хэмнэлтээс хэмнэлтэн үндсэндээ Эрдэнэтийн цахилгаан станцын жилийн үйлдвэрсэн цахилгаантай тэнцэж байгаа юм. Ямар одоо их хэмжээний бид нөөц байгааг энд харж байна л да. Өнөөдөр Монгол Улсын хэмжээнд одоо хэрэглэн засгийн газ тогтсон хэмжээнээс илүү байгаа 127 үүрэг хүлээсэн хэрэгж байгаа. Тэрний одоо дөнгөж нэг 10-аад хүн л иймэрхүү хэмжээний хэмнэлт гарах нь байна гэдэг энэ сая 5 сарын 6 сарын хугацаанд гадны одоо экспертууд ингэж дүгнэлт хийгээд өгч явах шийдвэ. За үйлдвэрлэл үйлчилгээний энэ одоо салбарт бол мэдээж эрчим хүчний хэмнэлттэй технологиудыг нэвтрүүлэх энийг бол ашигласнаар эрчим хүчийг хэмнэх энэ ойлголтуудыг нь бол дэлхүү өгөх энэ ажлуудыг бол хийн. За нийтийн одоо энэ салбарт бол бид нар энэ ерөнхий боловсролын сургалтын хөтөлбөрөөр дамжуулаад бага насны хүүхдүүдээр дамжуулаад энэ нийгэм рүү чиглэсэн энэ мэдлэг мэдээллийг хангах түгээх энэ ажлуудыг бол бас давхар хийж хэрэгжүүлнэ. За мөн дээрээс нь одоо энэ улсын төсвтэй болон одоо энэ улс төрийн өмчтэй энэ аж ахуйн нэгж байгууллагуудад бол эрчим чимнэх нь нэгдсэн цогц арга хэмжээг бол бас хэрэгжүүлэхээр төлөвлөд ажиллаж байна. Тэр төсөл хэрэгжүүлэх одоо хөрөнгөний их усүр хомс гэдэг юм бол олдох нь муутай юм. Тиймээс бид цаашдаа олон улсын байгууллагууд, мөн Монголын банкуудын холбоо, засгийн газар бас байгууллагатай хамтраад цаашдаа ногоон зээлийн хөгжлийн сан байгуулах. Үлэх юм бол энэ одоо ногоон хөгжлийг тийм бит эрчим хүч хэмнэх, сэргээгч хүч хөгжүүлэх гэдэг юм уу? Ийм чиглэлийн төслүүдийг санхүүжүүлэх тийм хямд төслийн хөөсөө бий болох ёстой гэж зорж байгаа юм. Эрчим хүчний үндэсний хөтөлбөрийн хүрээнд эрчим хүчийг 10% хэмнэхэд 700 сая киловатт цаг буюу 80 тэрбум төгрөгийг хэмнэх боломжтой гэсэн тооцоо судалгаа гаргаад байгаа юм байна. Эрчим хүчний хэмнэлтийн үндэсний хөтөлбөрийн хүрээнд хэрэгжүүлэх ажлын эхлэл ямар байна? Үр дүнг нь мөн хэрхэн тооцож байгаа тухай мэдээллийг энд онцоллоо. Түүнчлэн манай улсын эдийн засгийн нөхцөл байдал бизнесийн салбарт сөргөөр нөлөөж байгаа тухай судалгааг бизнес эрхлэгчдийн байр суурийтайгаар баримтжуулан хүргэхийг зорилоо. Бид та бүхэнд эдийн засгийн тойм нэвтрүүлгийн энэ дугаарыг хүргэлээ. Студид сэтгүүлч Санчирmaa ажиллалаа. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.